За, сайн байцгаана уу? Аялж онлайн. За, өнөөдрийнхөө бичлэгээр болохоор би Pinduoduo гэдэг нэг ийм application байдаг. Тэгээд тэрний зургийг яг оруулж чадахгүй байх. Тэгээд тэндээс нэг хоёрхан л юм захиалсан л дээ. Зүгээр л та нарт сонирхолтой байдлаар харуулъя гэж бодоод хоёрхан юмаа үзүүлэх гэж байна. Тэгээ хоёрхан юм болохоор жоохон уучлаарай. Гэхдээ жоохон бичлэг ойрд хийгээгүй болохоор хиймээр санагдаад байсан. Тэгээд нэгдэх нь одоо би ингээд утас тогтоогч гэх юм уу. Одоо юу гэмээ би одоо салгаад харуулъя та нарт. За, та нар юу гэж бодож байна? Энэ бол та-даа! Ийм хөөрхөн шинэ утасны гэж бичлэгээр зориулагддаг. Ийм хөөрхөн явлын янзаар асдаг гэрэлтэй ингээд утсаа яг энд нь ингээд тогтоочдөг. Тэгээ энд бас ингээд утсаа ингэж тогтоогоод доошоо ингэж харуулж байгаад ингээд хоол мол хийж байгаа юм уу, ингээд юм хийж байгаа юм шиг ингээд харуулдаг. Би өмнө нь бол тэгж хийхийг хүсдэг байсан. Дандаа тогтоож байдаггүй болохоор хийдэггүй байсан. Ийм хөөрхөн юмтай болсон. Тэгээд энд ингээд ийм хөөрхөн удирдлага шиг юм байна. Тэгээ энэ болохоор ингээ унтраах тэр нь ингээд дарангуут унтарчдаг. Тэгээд асаах дээр дарлаа. Аслаа. Тэгээд энэ дээр нь энд ингээд нэг хасах нь байна, ингээд гэрэл нь жоохон хасна гээд жоохон фокус өгөхгүй л байна л даа. Аа, тий. Тэгээ ингээ хаслаа. Ингээд аймар баахан болцсон. Тэгээ ингээд нэмлээ. Хамгийн сүүл дээр нь ингээд нэмэх байна. Нэмлээ. Ингээд нэмчихдэг. Тэгээ ингээд баахан гэрлүүд ингээд тохируулж болдог юм юмтай. За, тэгээ та нар энэ гэрэл нь ер нь бол мэдэрч байгаа байх. А яагаад мэдэгдүүлэх нь харуулах вэ гэвэл би ингээ унтраагаад асааж үзье. Одоо ингэнгүүт гэрэлгүй байгаа гэсэн, гэрэлгүй. За, одоо ингээд асаангуут яаж юм? Гэрэлтэй болж байгаа. Тэгээ ингээд баахан гэрлээр асдаг. Надад бол эндээс энэ улбар шар өнгө нь ер нь таалагдаж байна. Гэтэ өөр өнгөнд байсан бол гоё байсан. Гэтэ ер нь бол аймар гоё байсан. Ер нь бол ингээ уртаж болдог, богино ч болдог тийм аймар гоё байсан. Тэгээ би ингээд өмнө ингээд утас тогтоогч байхгүй болохоор яаж тогтоох мэдэхгүй ард нь зүгээр л нэг юм тавиал тэгвэл тогтоочдөг байсан байхгүй юу. Тэгээ одоо ингээд за одоо би энийг ингээд захиалж үзнэ гээд захиалсан. Тэгээ захиалсан байгаа. Тэгээд та нар маань таалагдж байна уу? Тэгээ эндээ ингээл бас за яг байж энийг дараа нь харуулъя. Энд ингээд бас ингээл доор нь бас утас тогтоогчтой тогтоогоод бас дахиад юмаа бичлэг хийгээд болно. Тэгээд дараагийнхаа юм руу орцгооё. Дараагийнх нь бүр аймар гоё. За, тэгээ би энэ саяны гэрэлтэй тогтоогчны зургийг энд тавьчихъя. Энд байна. Тэгээд дараагийнх нь юм болохоор танаа ийм хөөрхөн кейс байгаа. Би энэ кейсэнд бол аймар дуртай байгаа. Бүр аймар гоё зурагтай. Би энийг шууд хараад авъя гэж бодсон. Энэ бүр аймар чанартай материалтай заяа. Одоо энэ нь энэ бүр аймар жоохон хатуу. Хатуу тэгээд ингээ хийгээд ингээл явангуут ерөөсөө унана гэж байхгүй кейс нь. Тэгээд айгүй хатуу болохоор ер нь бол жоохон унахад жоохон гайгүй гэсэн үг. Тэгээд ийм оосортой ирсэн. Оосор нь бүр хамгийн хөөрхөн. Тэгээд зураг нь бүр айгүй хөөрхөн. Тэгээ гоё нэг гол юм нь болохоор за тэгээд ийм хөөрхөн зурагтай болохоор тэгээд зурагнаасаа жоохон нэг 0.5 хэмжээд өөр юм шиг санагдсан. Тэрнээс хойш бол гайгүй байсан. Тэгээд энд болохоор 10-аас 10.5. А тэр нөгөө нэг гэрэл тогтоогч дээрээ нөгөө юм байна. Тэнд бол 10-аас 10 аймар гоё юм энд бодсноос ч гэсэн. Ямар байлар хурдан ярьчих. Аа, тэгээд энд 9.5, тэгээд 0.5 хайцсан бэ гэвэл ямар хурдан яриад 0.5 нь хаачсан бэ гэвэл аа жоохон зурагнаасаа бүр хальт өөр. Тэгээд тийм болохоор л жоохон 0.5 оноо хасчихлаа. Тэрнээс хойш бол аймар хөөрхөн аймар гоё байсан. Тэгээ ер нь бол Пиндуодуогоос захиалсан юм ер нь дажгүй юм байна, дажгүй ирдэг юм байна. Кейс нь ч гэсэн ер нь бол өөр ирдэггүй. Би ч гэсэн өмнө захиалж байсан кейс.. Тэгээд өөрөө ирдэггүй. Гэхдээ миний өмнө зохиож байсан тэр Kindle л да. Гэхдээ айгүй муухай халтар болсон. Би харуулъя за юу. Энэ бүр айгүй жоохон өнгө нь алдагдчихсан юм байна лээ. Тэгээд энийг тэгээд дагалдаж ирдэг бамбаруу шиг чихмэл шиг юм энэ өөрийг наадаг, тэгээд өөрөө наадаг, тэгээд нөгөө нэг наалддаг цавуу мавуу. Үгүй юу лээ. За наалддаг юу лээ. Мэдэхгүй нэг наадаг юм байдаг штэ. Энэ юм юм дээр наадаг. Гэхдээ ер нь бол эрэхт нь айгүй гоё таалагдчихсан. Айгүй хөөрхөн байсан. Гэхдээ одоо ингээ бүр аймар ингээ халтар малтар болцсон. Айгүй өнгөө барьж чаддаггүй юм байлээ. Тэгээ ер нь бол айгүй муухай сайтай байсан. Тэгээ би одоо ингээд энийгээ бүр дараа нь угаана. Угаачаад тэгээд хоёр ээлжний ингээ кейстэй болж байгаа. Гэхдээ энэ хоёрын аль нь таалагдж байгаа вэ гэвэл энэ таалагдж байгаа. Энд бас нэг юм оосор байсан шүү дээ. Энэ ингээд тэр нь ингээд байн байн салаад за юу. Угаасаа аймар салдаг юм билээ. Тэгээд салаадсан. Тэгээд энэ болохоор бүр аймар энэ хийж байгаа юм нь айгүй жижигхэн болохоор ерөөсөө салахгүй. Тэгээ ингээд салгадаг өөрөө юмтай. Тэгээ хүсвэл чи өөрөө салгаж болно гэж тэгдэг. Ер нь бол Пиндуодуогоос юм захиалахад ер нь олон аймар сонголттой байд юм лээ. Тэгээ бас би бас нэг юм захиалсан юм аа. Бүр өмнө захиалж байсан. Тэгээд бүр өмнө захиалж байсан болохоор өмнө нь бас энийг захиалж байсан, тэгээ мик захиалж байсан. Өөр чинь тэгэл энэнээс ямар ч байсан хоёрхан юмнаас бүр 7 8 юм захиалж байсан. Тэгээд одоо тэр бичлэг маань орсон л да. Temu haul unboxing гээд орсон. Гэхдээ тэр Temu биш шүү, би өөр андуурсан юм шиг лээ. Пиндуодуо. За яа, Пиндуодуо. Тэгээд би энэ бичлэгийг болохоор Пиндуодуо part 2 гэж хийчихнэ. Тэгээд одоо ер нь бол та нарт одоо би сая гэрлийн ялгааг нь харуулсан шүү дээ. Унтраангуут ийм, унтраа асаахад ийм гээ тэгээд за одоо дахиад харуулъя. Унтраангуут ийм. Айгүй өнгө алдаж байгаа за унтраангуут би өмнө ингээд унтраагаад бичлэг хийдэг байсан, аймар сонин жоохон. Одоо асаангуут ийм юу хүрэх маа. Тэгээ ингээд тэгээ одоо ингээд бичлэгээ ингээ энэ хүрээ дуусгая гэж бодож байна. Бодсноос айгүй урт бичлэг хийчлээ. Тэгээ энэ болохоор миний нөгөө өмнө захиалж байсан мик маань байна. Тийм, тэгээд дараа нь одоо энэ тогтоогчороо өдөр болгон бичлэг хийхдээ дандаа л энийг хэрэглэнэ. Тэгээд бас утсаараа бичлэг хийхдээ дандаа л энэ кейсийг хэрэглэнэ. Тэгээ айгүй материал сайтай, энэ кейснүүд нь айгүй материал сайтай юм билээ. Материал шиг чанартай юм билээ. Тэгээд бас аймар хөөрхөн чимэглэл мэмэглэлтэй Энэ ингээд бантаг мантагтайгаа. Тэгээ би ер нь бол тэгээ манай гэр бүлийнхэн бас зөндөө юм захиалсан. Захиалаад бараг нэг шуудай дүүрэн юм ирсэн. Тэгээд тэрийг яг харуулаад яах юм гэж бодож байна. Өөрийнхөө юмыг харуулж байна. Тэгээд тэгээ энэ ард байгаа энэ нэг юм байгаа. Шал угаагч. Энэ нэг хоёроороо байдаг юм билээ. Ингээд угаадаг юм хоёроороо. Тэгээ дөрвөн юм юмтай би хараад. Тэгээ тэр болохоор дагалдаж нөгөө нэг ирдэг нь ийм юм байлээ. Энэ урдаа ийм дагалдаж угаагч нь ингээд дөрвийг ирдэг юм байлээ. Тэгээ нэг нь хоёр хоёр гээд явдаг юм байлээ. Би нэрээ хичээлээ эхлээ цуглуулав гэдэг бичлэг хийж гисэн аймар залхуураад байгаа, мэдэхгүй яагаад ч мэдэхгүй. Back to school гэдэг бичлэг хийгээгүй. Тэр миний хойно харагдаж байгаа цүнх байна. Тэрийг уг нь харуулах байсан. Тэр дотор байгаа бүх юмыг харуулах байсан даанч хийгээгүй аймар сонин. За тэгээд ямар их юм талчиж байгаа тий. Тэгээд за дараагийнхаа бичлэгээр уулзъя. Түр баяртай. Гэхдээ оройгоо хэлээгүй юм байна. Анхилцан гэдгээ хэлсэн билүү хэлээгүй билүү би сайн мэдэхгүй байна. Мартчих. А за ямар ч гэсэн оройгоо хэлчихэд үү? Сайн байцгаана уу? Анхил channel байна. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Тэр баяртай, баяртай. Дараагийнхаа бичлэгээр уулзъя.